Орчлон сургууль цэцэрлэгийн зохицолбор 2019-өөс 2020 оны хичээлийн жилд STEM ахлах сургуулаа ашиглалтанд оруулахаар ажиллаж байна. Кембрижийн болон үндэсний хөтөлбөрийг хослуулан байгалийн ухаан, технологи, инженерчлэл, урлаг, гоо зүйн болон математикийн хичээлийг нэгдмэл агуулгаар хос хэл дээр хичээлдэг орчлон сургууль 8000 м квадрат талбай бүхий STEM ахлах сургууль шинээр ашиглалтанд оруулснаар нийт 16 бүлгийн 448 ахлах ангийн сурагчид олон улсын жишигт бүрэн нийцсэн задгаа анги танхим, лаборатори, номын сан, технологи, урлаг, гоо зүйн хамгийн сүүлийн үеийн шийдэл бүхий тоног төхөөрөмжөөр тоноглогдсон шинэ ахлах сургууль суралцах боломжтой болно. Шинэ ахлах сургуулийн зүүн жигүүрийн 1-р давхарт Science Wing буюу байгалийн ухааны жигүүр байрлах бөгөөд тус жигүүрт физик, хими, биологийн хичээлүүдийг сурагчдын сонголтод үндэслэн ерөнхий боловсролын үндэсний хөтөлбөрөөс Кембрижийн их сургуулийн бэлтгэл хөтөлбөрийн хэмжээнд хүртэл гүнзгийрүүлэн судлах боломжийг бүрэн бүрдүүлсэн. Физик, хими, биологийн хичээлийг аль ч хэсэгт ялгаагүй чөлөөтэй явуулах бүрэн боломжтойгоос гадна баг сурагчдыг багаар хамтран ажиллах, төрөл бүрийн туршилтыг хийх боломжийг бүрэн бүрдүүлсэн орчин юм а. Зүүн жигүүрийн 2-р давхарт Makerspace буюу технологийн жигүүр байрлана. Энэ хэсэг нь задгаа нээлттэй технологийн орчин бөгөөд програмчлал, роботикс, эсхүүр, сэлбэр, оёдол, дизайн технологийн хичээлийг сүүлийн үеийн 3D принтер, Unimat гэх мэт тоног төхөөрөмжүүдийг ашиглан явуулах зорилгоор бүрэн тоноглогдсон. Makerspace жигүүрт хичээлэх суралцагч нь онол практикийн мэдлэгийг хослуулан эцсийн бүтээл гаргах орчинд хичээлнэ. Зүүн жигүүрийн 3-р давхарт 30,000 гаруй ном бүхий номын сан байршина. Номын сан ном унших, эзэмсэн онлын мэдлэгээ баттгах чимээгүй хувийн орон зай байхаас гадна баг хамт олноороо төсөл хөтөлбөр дээр хамтран ажиллах, харилцан туршлага солилцох, хурал зөвлөгөөн хийх зориултаар ашиглагдах бүтэц зохион байгуулалттай төлөвлөгдсөн. Сургуулийн баруун жигүүрт урлаг гоо зүй, уран сайхны чиглэлээр сургалт явуулах боломжийг бүрдүүлэх зорилгоор Black Box театр, арт ангиуд байна. Black Box театрыг сүүлийн үеийн тоног төхөөрөмжөөр тоноглосон бөгөөд бүжиг, жүжиг, хөгжмөөр хязгаарлагдахгүй олон төрлийн хэлбэр хэмжээгээр засаж хичээл сургалтууд явуулах боломжтойгоор төлөвлөгдсөн. Артын ангид төрөл бүрийн зураг авалт хийх, зураг болон видео эвлүүлэх, засварлах, зурсан зургаа цахим хэлбэр шилжүүлэх, хөдөлгөөн оруулах, дуу оруулах гэх мэтээр чадваруудыг олгож, богино хэмжээний киноноос бүрэн хэмжээний кино хийх зориулттай ажлын талбай, дуу бичлэгийн студи, тоног төхөөрөмж бүхий орчинд бүрдүүлсэн. 21-р зууны өндөр мэдлэгтэй, нийгэмшгүй болон зүр сэтгэлийн боловсролтой дэлхийн монгол иргэдийг бэлтгэх үйлсэд орчлон STEM ахлах сургууль билээ.